Энэ санал тоологдуулаад байнгын хорон дээр бас санал хэлээд яг найруулга өөрчлөе гэсэн юм аа. Тэгээд яг найруулсан байгаа юм. Гэхдээ бас тэр найруулга бас бүрэн бас уншигдахгүй байгаа юм аа. А эцсийн хилцүүлэг дээр найруулга аваад орон сууцны ипотекийн зээлийг эдийн засгийн төлөв санхүүгийн чадвартай уялдуулан урт хугацаанд тогтвортой үргэлжлүүлэх гэдэг ингээд найруулад авчих юм бол хүнд ойлгомжтой уншигдхан ч одоо илүү одоо болох харагдаад байгаа. Уг нь баян орон дээр хийсэн тэгээд хэрэгжүүлэх боломжтой гэдэг гэсэн үгнүүд байсан. Тэдгээр нь авсан байна. Гэхдээ бас дахиад бас яхан ийм чиглэлээр найруулга аваад явчмаар байгаа юм аа гэсэн юм санал. Илэн камгалан гэшүүн хэлнэ. За энэ мөнгөний